Осин дэд чүүхийн шүүхтэд нэр дэвшигч нэргүй авахтай Батчимиг, Батамдаа авахтай Гамболд, Мөнхөө авахтай Пүрэвсүр нарын намтар ажилсан байдлын мэдээллийг бол энэ танилцуулгаас авсан. За энэ гурван хүн бол гуруулаа сонгон шалгаруултанд орсон, дээгүүр оноо авсан, нийтийн сонсголд мөн оролцсон. Тэр үед бол одоо янз бүрийн сөрөг мэдээлэл ирээгүй. За хууль зүйн байнгын хороогоор дэмжигдээд нэр дэвшээд орж ирж байгаа гурван одоо нэр дэвшигч байна. За манай зарим гишүүдийн зүгээс бас би болгоомжгүй үг хэллэг хэрглэж байна гэж бодож байна. Тэр дотоод гадаад хувь хувьсгалын сургуулийн ийм одоо ялгарлан гадуурхалт бол гаргаж болохгүй. Би зөмбөрлөм дарга хэлж байгаатай санал нэг байна. За түүнээс гадна нэг аймгаас хальж үзээгүй хүн байна. Хаана ажиллаж байгааг нь мэддэггүй гих мэдчлэнгийн ийм одоо бас болгоомжгүй үг хэл мэдээллийг олон нийтэд өгөхөнд би буруу гэж бодож байна. Ягагт үлийн намтрыг уншихад манай гурван нэр дэвшигч төрд 20 гаруй жил ажиллажсан, 20 хүртэл жил ажиллажсан. За ялангуяа салбартаа бол 16-аас 24 жил ажилласан ийм одоо гурван нэр дэвшигч байна. Ялангуяа улсын дээд шүүхийн шүүгчид нэр дэвшигчдэд тавих шалгууруудыг гуруулаа биелүүлсэн байна. Тийм учраас бол энэ хүмүүс тэр дээд шүүхийн шүүгчээр томилогдоод шийдвэр гаргана. Иргэдийн зүгээс хүндэтгэлгүй хандах шийдвэрт нь эргэлзэх ийм одоо мэдээллийг намтар ажилласан байдлаар гүйцэд танилцуулгүйгээр танилцлаггүйгээр ийм мэдээлэл өгөх нь би одоо буруу гэж ингэж үзэж байгаа. За тийм учраас бол би тухайлбал таагүй байхаан энэ намтар ажилласан байдлыг хараад танилцаад за ямар ч үсэн энэ шүүхийн салбарт нэлээд шинжил авчрах, салих оруулах за эд насны ийм одоо гурван залуу орж ирж байгаа юм байна. Өөрчлөлтөд бас өөрснийхөө хувь нэмрийг оруулах байхаа гэж ингэж итгэж байна. Манай Батчимиг нэр дэвшигчийн хувьд бол Дорногов аймагт анхан шатны шүүгчээс ахуулаад ажиллажсан өнөөдрийн одоо төвшөнд хүрсэн их туршлагатай ийм шүүгч байна. Нөгөө хоёрын ч гэсэн би дутуу үнэлэх юм алга. Тийм учраас бол одоо бид энэ гурван нэр дэвшигчээ сайхан дэмжиэд харин хамгийн гол нь би одоо өөрийнхөө зүгээс энэ иргэд шүүхэд итгэхгүй байгаа. Шүүх чиргэлтэй байгаа. Асуудалд удаа хандж байгаа, цаг хугацаа алдаж байгаа. Энэ одоо гол зөвлөлүүдэд анхаарлаа хандуулад тодорхой хэмжээний өөрчлөлтүүд хийгээд дараа нь одоо их хурл дээр орж ирэх ийм одоо боломжууд та бүхэн гарна бах. А тэгэхэд энэ зөвлөлүүдэд хийгээд суучих тэр сайхан өдөр одоо бас ирнэ хаа гэж ингэж бодож гурван нэр дэвшигчтэй амжилт төсөж байна. Та бүхэн маань бол шүүхийн шинжилт хувь нэмэр оруулах энэ салбарт олон жил ажилласан ийм гурван нэр дэвшигч байна гэж бүрэн дүүрэн дэмжиж байгаагаа илэрхийлж байна. Амжилт хүсье залуусаа. За баярлалаа сарангэрлэг шүүн нэр дэвшигчдэд амжилт хүсж дэмжсэн үг хэллээ. За одоо